Би нүд бүсээ ашиглаа штэ. Хаалга тогшиж хэргүй шээс минь. Код нь юу юм? Зайл. Цаг алга код нь юу юм? Зайл. Код юм гэж. Кодын зайл гэдэг байгаа юм биш эргүү шуун тархитай биз та шүү. Тэгвэл эхнээсээ л тэгэл хэлээч штэ эргүү малаа. Аа? Код биш шүү дээ. <laughs> Яа. Зайлаа. Аа, нэг эргүү мал штэ. Йоо, татаж унлаа. Йоо ёо. Чи зүгээр код хэлж штэ. Зайлаа. Чи зү би яаралтай штэ. Зайл гэдэг байгаа юм шүү. Аа, нэр энэ эргүү мал. Яа, за. Тэгвэл код хэлэх юу хийх юм чи? Би юу хийж өстөн? Үгүй чи бодолтой аа. Чи хүний энэ юм ингээ гуйж байгаа бол те. Чи ингээ сайн мэдрэмжтэй. Агаа би энэ комби чи ашиглаж болох уу гэд асуух хэрэгтэй байгаа хэвээр. Аа, нэр эргүү мал шүү. Би комби чи ашиглаа шүү за. Болсон уу? Агаа. Код. Агаа. Код. Агаа. Код хэлээ штэ. Агаа. Код. Агаа. Код. Ой. Юу чишээ? Юу нэ? Юу ч биш гэж байна. Яагаад шөнө өрөө орилоод байгаа? Аа? Хүн амьтан унтдیں байгаа сте энэ үед чи. За. Аа, энэ нэр мэдрэл биз та. Зүйлийн боломж шүү. Агаа. Аа, зүгээр чи мэдрэл юм уу? Агаа, би ком ашиглалаа шүү. Агаа гинэ. Йой. Яг боолчлоо шүү. Нуруур цохиорой. Аа. За, миний мөр хэлж өгье. Тэгвэл зүгээр хэлнэ штэ кодоо. Би цаг байхгүй гэ завгүй гэ хэлээд штэ. За. Тэгвэл чи өнөөдөр аягүй. Болж гэнэ үү? Аа. За. Аа, ширүүр штэ. 0 7 0 0 юу? Дахиад сайн хэлтэй. 07 09 07 09 төлөв юм уу? Аа, зүгээр тоглоод лгүй. Нээрээ зүгээр 07 09. Оо, нээрээ биш дээ. Яг миний төрсөө тэр тавьсан эргүү мал юм уу? Одоо болсон бол зүгээр аваа зайлаа новш мэн. Аа, агаа За миний бүр.